дэх энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр төсвийн шинэ төслийг хэлцэх асуудал эргэж байна. Тэгэхээр Монгол төр бол хувь хүний тусын тулд ажилдаг байх ёстой. Тийм учраас бид нэр хөрсөн цэгээсээ ухрах боломжгүй. Магадгүй түүнээс агц дэвшил гаргаж явах ёстой гэж харж байгаа. Тийм учраас төрийн албан хаагчдын дэтгэмжийг бууруулах асуудал байж болохгүй маа гэж үзэж байгаа шүү. Монголчуудын, Монгол иргэн хүний амьдрал амжиргаа ямар байгааг таахан бүгдээрээ бас ойлгож харж байгаа хаа гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр манай энэ засгийн газар бол тодорхой бодлого гаргаж илүү ахиулах хэмжээний асуудлуудыг л ярих хэрэгтэй. За энэ асуудал дээр анхаарч үзээрэй гэж хэлмээр байна. За хоёрдугаарт нь хамтарсан засгийн газар байгуулагдаад Монгол улсын ирээдүйн хөгжлийн зураглалыг томоор харж том төслүүдийг хэрэгжүүлэхээр зорж байгаа. Мэдээж энэ төслүүд бол ирээдүйд Монгол улсын одоо төсөвч болоод бусад одоо бүх зүйл дээр том үрдүн авсрал гэж харж байгаа. Энэ зүйлээ хэрэгжүүлэх нь хамгийн чухал байгаа. Тэгэхээр бүтээн байгуулалтын ажлыг бид нэгэмд хэрэгцээтэй бүтээн байгуулалтын ажлууд дээр томоохон хөрөнгө оруулах тавих тэр ажлаа өргөжлүүлж хүчтэй зоригтой байгаар гэж хэлмээр байгаа. Ингэжээж бид нар өнөө маргааш шиг аргасаас маш илүү том хөгжлийн зураглал руу алхах болно. Тийм учраас одоо бас энэ дээр нам улсын бүлгүүд хоёрдмос санаагүйгээр хамтарч ажиллана гэдэгт би эргэлцэхгүй байгаа гэдэг хэлээ. За мэдээж энэ төсөл анх өргөн барихаас хойлоод асуудлууд яаж өрнөснийг иргэд бүгдөөсөө харж ойлгож байгаа хөө. Ямар хүмүүс ямар бодлоо тарьсан гэдэг гэдгийг. Тэгээ энэ зүйлийг бид нар цаашдаа хэрхэх вэ гэдэг тал дээр бас тодорхой бодол гаргамаар байгаа юм. Төрөө одоо Ганбаатар гүшүү хэлж байна. Хоёр дахь шатн дээр одоо хэлцүүлгийн шатнд ямар ямар байдлаар оролцож явсан бэ гэд. Эцэст нь одоо бүр төсвөө бид нар баталж чадахгүй ахаа шинээр өргөн барих хэмжээнд л тулчглаа шүү дээ. Тэгэхээр энийг бид нар хэрхэх юм? Цаашдаа дандаа ийм байдал гаргадах юм уу гэдэг дээр бас анхаарах хэрэгтэй гэдгийг хэлье. За эцэст нь бол нэг зүйл байгаа. Үндсэн хуульд төлөөллийн байгууллагаараа дамжиж иргэд төрийн эрх барих үйл ажиллагаанд оролцох ёстой. Дээрээс нь иргэн хүний тусын тулд төрөөс хүний эрхчлөлөөг хангахгүйч эдийн засгийн нийгэм хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүл хүний эрхчлөлөөг зөрчигтэй тэмцэх хөндгөсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэдийн өмнө төр хариуцна гэж заасан. Тэгээ энэ одоо өнгөрсөн төсвийн тухай хуулийг бид нар одоо ингээд иргэдээс тал талаас санал асуулгаар аваад явсан. Ингээд энэ маань хүчингү болчихсон. Одоо энэ хууль маань шинэ төсөв маань ямар нэгэн хилцүүлгүй явж байгаа л да. Гэхдээ үндсэн одоо суурин нөгөө урдны төсөв байгаа. Гэхдээ хин нэгэн иргэн хүн миний эрх ашиг зөрчигдлөө. Би энэ одоо хууль эрх одоо төсвийн тухай хууль ийм санал оруулсан. Энэ ороогүй байна гэдэг ч юм уу. Ямар нэгэн байдлаар үндсэн хуулийн төсдөр маргаан үсэхгүй дээ. Ингийн бол бид нар ахаад л бөөн гацаанд орно. Энэ нөхцөлийг манай энэ засгийн газар одоо гарч ажиллах ажлын хэсэгч гэсэн маш сайн анхаарч ажиллах ёстой гэдэг хэлээ. За баярлалаа тахмаа.